За сайн байцгаана уу бүгдэн орой минь төргий. За өнөөдөр хариултын лайв явуулж байгаа. Тэгэхээр та бүхэн англи хэл сурахтай холбоотой одоо хүссэн асуултаа асууж болно. Тэгээ гадуур бол ийм боломж бол олгодог англи хэлний сургалт бол байдаггүй. Тэ одоо шууд багштай холбогдоод англи хэл сурахтаа тулгарч байгаа ямар бэрхшээл байна, хүссэн асуултаа асуу гэдэг бол маш одоо ховор боломж. Тэгэхээр та бүхэн асуултаа одоо комментээр бичиж болно. За тэгэхээр өнөөдөр бол лайви эхний хэсэгт бол би зөвхөн та бүхний асуусан асуулт нь шууд одоо хариулна. Шууд асуултандаа хариулт авах боломжтой гэсэн. За үргэлжлүүлээд төгсгөлд нь болохоор одоо минималист англи хэл сурах шинэлэг одоо сургалтын талаар та бүхэн танилцуулах болно. За тэгэхээр миний хувьд бол ерөнхийдөө туршлага болвол англи хэл 17 жилтэй одоо багшилсан ийм туршлагатай. Гэхдээ энэ шинэлэг арга те шинэлэг аргыг бол байнга эргэлхийлж идэг. Одоо уламжлалтай сонирхолтой аргаар яаж те англи хэлийг хамгийн богино хугацаанд хамгийн үр дүнтэйгээр сурах вэ гэдгийг бол 17 жилийн туршид одоо судалж ирсэн ийм туршлагатай гэж байгаа. Тэгэхээр мэдээж мэрэгжлийн туршлага бол олон жилийн туршлагатай. Гэхдээ тэр одоо мэрэгчлээ бол баригддггүй те ийм одоо багш гэж ойлгож байна. Тэгэхээр бас та бүхэн асуулт асуухад одоо хүссэн асуултаа гэдэг бол та бүхэн юу ч асууж болно. За мэдээж англи хэл сурахтай холбоотой гадаад хэл сурахтай холбоотой те сурах зүйн талаарч байж болно. За хүн одоо хэл сурдаг гэдэг үгнээс сэтгэл зүй те хүний сэтгэл зүйтэй холбоотой бас асуултууд те сэтгэхүй сурах зүйн төртэй холбоотой асуултуудыг бас асууж болно шүү. Тийм. За За тэгэхээр асуултууд ороод ирсэн бэ. Тэгэхээр шууд бүгдээр асуултандаа оръё. За Ана сайн уу? Оройн минь сайн байна уу? За манай Шавнар бас нэлээд явж ах шиг байна. За байцгаарай. Аха. За ингэж явчих юм те. За эхний асуулт ингэж байна. Алтан туяа Батмунх асуусан байна. Ярих чадвараа нэмэгдүүлмээр байна. Тодорхой төвшөнд хүрсэн гэж байна. За энэ бол яахааргүй одоо англи хэл сурч байгаа монголчуудын дунд одоо маш түгээмэл байдаг ийм асуудал бол яриа тодорхой хэмжээнд өөрийгөө илэрхийлсэн тийм мэддэг үгийнхаа хүрээнд одоо модон англи хэлээр гэсэн үг тийм одоо тийм сайн биш англи хэлээр ямар ч байсан санаагаа ойлгуулчин тэгтээ тэр бол хангалттай биш яаж агсан төвшөнд одоо төрлөх буюу унгаа англи хэлтэй юм шиг одоо мундаг англи хэлтэй болох вэ гэсэн асуулт байна. Яраа яа сайжруулах вэ гэж. За энэ асуудлын тухай бол өмнөх лайвер бол ярьсан. Яраа сайжруулах арга бол маш олон байгаа. Мэдээж тийм маш олон байгаа. Тэгээд яраагаа бол мэдээж сайжруулахын тулд нэгдүгээр үгийн баялаг хэрэгтэй. Тэгтээ ярааны үг. Ярааны үг бичгийн хэл ярааны хэл хоёроо хүмүүс ерөөсөө мэддэггүй. Тэгээд 10 жил Тэ 15 жил англиар ном уншаад огт ярьж чаддгүй хүмүүс монголоор дүүрэн биш үү те яа тэгэхээр номын үг хэллэг ч ярианы үг хэллэг биш тийм учраас тэгэхээр ч нөгөө нэг үг ярианы үг хэллэг олж авах хэрэгтэй тэгэхээр хамгийн энгийн аргаар бол нэгдүгээр нь яах нь үг чухал байх нэ тэгээд ярианы үг хэллэгийг хаанаас олж авах юм мэдээж яг хүмүүстэй харилцах яриа сурах гэж байгаа бол хоёроос анда ярьж байгаа яриа сонсно гэсэн. Сонсох юм уу? Харилцан яриас уншиж болно шүү дээ, тэ. Тэр аргаар үгийн баялаг, үгийн баялаг, үгийн баялаг, үгийн баялаг хамгийн чухал. Гэхдээ ном уншаад хизээч яриа сайжрахгүй. Яагаад гэвэл ном нь дотор, тэ, дийлэнх одоо номын үг хэллэг бол бичгийн үг хэллэг шүү дээ. Яриа бол арай өөр. Тэгэхээр ярианы үг хэллэгээ олж авах маш чухал. Тэгээ одоо интернетээ ашиглаа те YouTube бэ нөө за Google те энэ search хийгээд юм зүрийн материалууд олж авч болно. За тэгэхээр нэгдүгээрт бол үгэн дээрээ төвлөрөх хэрэгтэй гэсэн. За тэгээд дараа нь бол мэдээж яриа гэхээр өөрөө өөртөө ярьж болно шүү дээ те. За толинд хараад ч юм уу эсвэл сууж агаад ингэ ярьж болно. Тийм. Тэгэхээр яриа гэхээр бид нар ингэдэг дандаа шалтак хэлдэг л дээ. Англи хэлээ давтна гэхээр ерөөсөө
Англи хэлээр давтна гэхээр заавал хүн байхгүй, тэ цуг суралцах хүн байхгүй, яриа давтах хүн байхгүй, миний алдааг засах багш байхгүй гэж ингэдэг. Яг ясэм дээр үнэхээр сурахыг хүссэн, англи хэлээр шаардлага хэрэгцээ маш өндөр байгаа, одоо нөгөө амин тулах гэж ярьдаг штэ. Тийм их хэрэгцээтэй англи хэлгүй амьдарч чадхааргүй тэ. Би одоо мундаг явах хэрэгтэй байна. Тэрэнд англи хэл зайлшгүй мэдээ шаардлагатай гэж таарна. Тэгэхээр бүр үнэхээр хүсэл эрмэлзэлтэй хүн бол яаж иж гад аргаа олдог. Тэгэхээр нэгдүгээрс нөгөө хүсэл эрмэлзэл маш өндөр байх ёстой гэсэн. Танд багшаас илүү таны өөрийн хүсэл эрмэлзэл илүү танд мотивац өгнө. Нөгөө дотроосоо мотивац олж авах маш чухал. Тэгээ бид нар бол дандаа гаднаас юм хайгаад идэг. Тэ? Гаднаас юм багш хай, нөгөө багш нь ямарч багш болдох юм, чадвартай ч юм уу, чадваргүй ч юм уу, тэ шал буруу аргуу заад өчтдөг. Тэгээд өөрөө тэрний оронд одоо муу багшаар залгаж яснаас өөрөө бидад сурах нь бол мэдээж хамаагүй илүү байдаг. Тэгтээ бид нар цоо шинийм сурж байгаа учраас нэлээд нээлттэй байх хэрэгтэй гэсэн үг. Аргуудаа янз бүрээр туршиж үзэх хэрэгтэй гэсэн үг. Тэргүй бидний одоо гаргадаг алдаа бол юу гэхээр нэг мэддэг юм а хийж байгаа юм шиг шууд нэг арга барьж ангуутаа нэг нөхрийн те одоо англи хэлний багш гэдэг өөрийгөө хэлсэн нэг хүний хэлсэн арга за ингэдгийг ингэнгүүт а за гэж нөгөөдгөө барьж аваад 2 жил нүддэг те үгүй тэр чин тэр арга нь тохирохч байж болно тохирохгүй ч байж болно шүү дээ те тэгэхээр ингээ байнга эргэлхийлж авах хэрэгтэй тий байнга одоо өдөр олгон магтгүй шин арга сонирхолтой юм зүйлүүд интернетээр хайж ингэж олох хэрэгтэй тий. Тэгэхээр тэгэж нөгөө нэг аргуудаа өөрөө судлах хэрэгтэй гэх юм уу. За мэдээж ярианы хамгийн богино хугацаанд сайжруулдаг хичээл бол манай брэнд сургалт байдаг. Хэрвээ та англи хэлний дунд түвшинд очсон бол брэнд сургалтын заавар суугаарай. Тэрүүгээр бол англи хэлний яриатай холбоотой бүх асуудал бүх асуудлыг бүрэн шийддэг. Тэгээ ямар нэг асуудлыг бүрэн шийднэ гэдэг бол маш цогцоор тий системээр нь үзнэ гэсэн үг. Тий, тэргөө зөвхөн яриа гэж ингээл тий одоо юу ахын бол өрөөсгөл яриа ч бас бичгтэй яаж холбогдох юм тий дандаа яриахаас илүү бичгээрээ бас давтаж болно шүү дээ тий өглөө осоод өнөөдөр юу хийх тухайгаа ч юм уу ярихаа өн бичиж болно тий бичиж чадж байгаа бол та ярьж болно гэсэн үг аахгүй яг уу ярихаар яг нөгөө тулгамдаад тий ингээ үг орж ирэхгүй гэдэг бичгээр маш тодорхой болчдаг нөгөө толгой доторх бодлоо цаасан дээр болохоор маш тодорхой харагддаг өөрт би юуг хэлж чадахгүй байх юу нь болохгүй байх гэдэг тий тэгэхээр бас яриа гэхээр ингээ зөвхөн би амаа нэгэ ярих хэвстэй гэдэг ингээд нөгөө хаалттай сэтгэлгээгээр хандах юм бол өөрийгөө ингээд хязгаарлалтж байгаа хайрцагт хийчихэж байгаа тий тэгэхээр гадаад хэл сурахад бол ерөнхийдөө маш нээлттэй задгаа сэтгэдэг тий юмний арга учрыг хурдан олдог тийм сэтгэлгээтэй хүмүүс бол маш хурдан сурдаг тэргүй зүгээр нэг тий одоо амар casual тий яасан ч яхав гэд нэг багшийн хамаагүй нэг багшийн зөвлөгөөг нь авал тэгэл хийн гэсэн үг шлтэй тий тэгэхээр сурж байгаа хүн та өөрөө уучраас өөрөө илүү санаачлахтай идэвх зүтгэлтэй байх хэрэгтэй гэсэн тий ялангуяа өөрөө дотроосоо тий одоо тэр дотоод сэтэл маш өндөртэй байх хэвээр тэр чин таны хамгийн сайн багш болдог. Тэгэхээр яриа сайжруулна гэхээр яах нь үхлээд би зүгээр л яриад юм гэж ойлгохгүй нь шүү дээ тий. За яриа гэж юу юм? За хүнд би санаагаа ойлгуулахад яах юм? Мэдээж үг хэрэгтэй. За үгээ хаанаас олж авах вэ? Эхний асуулт тий. За хоёрдугаарт яриа зөвхөн амаа нэхээс өөрөөр яаж давтаж болох юм? Саяны бичих арга гэж болно тий. Тэр нөгөө яриач нь толгой дотор байгаа зүйл чинь бичгээр бунгуут маш тодорхой ингээд зэгцтэй харагддаг. Би юуг ярьж чадчих вэ, хэлж чадахгүй юм гэдэг маш тодорхой харагддаг. Гих мэт тий ийм аргууд байгаа. За тэгээд би өнөөдөр бас та бүхний бүх асуултанд хариуллие гэдэг үүднээс эхний одоо хүний одоо тий сурагчийн асуусан асуултанд бол ингээд нэлээ одоо тодорхой хариулцлаа. Тий мэдээж өшөө арга барилуд байгаа. Тэр нь бүтэн одоо нэг сарын хугацаанд ярианы магадгүй 7 өдрийн хичээлээр ярьдаг агуулгыг би одоо энд бүгдийг нь ярьж бол чадахгүй шүү дээ, тий. Тий. Тэгэхээр ямар ч байсан танд бас айгүй англи хэлний нөгөө сэтэл өгсөн байх гэж бодчих. За бүгдэнд орой минь, орой минь.
А тий, хурд чуука гэж байна. Зөвхөн яриа сурж болох уу гэж байна. Яа харахгүй англи хэл сурч байгаа хүмүүс дунд хамгийн тулгымдсан асуудал нь яриа байдаг. Яриа. А яад яриа вэ гэхээр унших сонсхойг бол хинч хийчээд байгаа. Хинч хийчин. Яа тэгэхээр бэлийн авч штэ тэр аль хэдийн хүний бичсэн, аль хэдийн хүний ярьсан яриаг зүгээр л сонсож байгаа. Жохо идэхгүй үйлдэл гэсэн. Ярин бичнэ гэхээр идэвхтэй болчихсон. Яа тэгэхээр толгой ажиллах хэрэгтэй. Ёстой жинхэнэ нөгөө сурсан зүйлээ юу сурсан сураагүй гэдгэн жинхэнэ яриа бичгээр харагддаг. А тэргүй унших сонсох бол нэг тийм одоо хүмүүст одоо гайхуулаад байгаа зүйл биштэй. Хүн болгоо уншиж байгаа, хүн болгоо сонсож байгаа. Тэгээ англи хэл сурч байгаа хүмүүст үнд бол унших сонсох бол нэг асуудал ерөөсөө биш тийм. За мэдээж одоо яаж үр дүнтэй богино хугацаанд гэдэг асуудал бол бийж болно. Хамгийн гол нь яриа яа харах гоогаа. Тэгээд зөвхөн яриа гэж би бас хэллээ тийм. Юмаа айгу өргөн өрөөнд нөгөө харах хэрэгтэй асуудлаа ганцхан асуудал гэж бэдэггүй. Ярианы асуудал чи явж явж нөгөө нэг бичгтэйгээ сонсохтойгоо уншихтойгоо энэ төр баг зэрэг ингээ холбогддог. Яа харахгүй холбогддог. А тэгэхээр нөгөө нэг зөвхөн яриа гэхээр зүгээр л яриад байх гэж ойлгол хүмүүс яриагаа сайжруулъя. Эсвэл ингэдэг англи хэл гэхээр дүрм гэдээ ойлгоцсон. Дүрмээл би сайжруулчих тэгвэл англи хэл сайжирчин гэж ойлгодог. Тэгээ өөрөөсөө нөгөө асуудлаа айгу хязгаарлагдмал хүрээнд харж байгаа. Таны сэтгэлгээ ямар төвшөнд байна? Тэр хэмжээнд л таны бүх юм явж байгаа шүү дээ, тэ. Англи хэл суханч тэр амьдралынч тэр карьеринч тэр бизнесинч тэр хүний сэтгэлгээтэй шууд холбогддог. Энэ толгой хийсэн ажилтгүй юмыг хэр өргөн хүрээнд нээлттэй хардгу тэр хэмжээгээр нээлттэй хардаг, тэ. Байнга шинийг хийлдэг хүмүүс бол англи хэлийг бол маш богино хугацаанд сурдаг, тэ. Яг гэвэл баян шинэ арга ингээ эргэлжилж байдаг. Бид нар нэг өнгөрсөнд нэг сурсан хитгэн аргандаа ингээ баригдаад аль хэдийн нэг жилийн дотор үр дүн өгөхгүй бол тэр арга бол ямар ч үр дүнгүй гэсэн үг байхгүй юу? Ер нь бол тий. Тэгэхээр бид нар энэ нөгөө нэг хуучиндаа хит баригдах юм бол бидний нөгөө потенциалыг айгүй хязгаарлагдаг зүйл чинь тэр өнгөрсөндөө мэддэг нэг хитгэн мэддэг юмдаа ингээс эргэлдэх байдаг. Тэгэхээр би өмнөх одоо сурагчийн асуусан хариулсанчлаа юу гэхээр тэр нөгөө яриа гэхээр зүгээр л яриад ийн гэж ойлгоход байна үгүй та яриахаас өмнө үгийн баялаг яг ярианы үг хэллэг гэдэг чинь айгүй өөр юм байдаг байхгүй юу тэ жишээлбэл яг яриан дээр бол children гэж ярьдгүй илүү kids гэж ярьдаг тэ за хүүхдээ авах гэвэл pick up kids гэж ярьдаг тэгэхээр нөгөө ярианы үг хэллэг гингүү зөвхөн саяны жишээн дээр авахад за би энэ самбар юуны тулд байгаа шээ тэ тэгэхээр саяны pick up kids гэж хүүхдүүд энийг илүү ярианы хэлэнд ашигладаг за энэ pick up гэдэг бол нөгөө phrasal verb шүү дээ тэ үүлг ухтар ухтэ нийлээд нэг утгыг илэрхийлдэг хүүхдээ авах цэцэрлэгээс юм уу хаанаас юм тэ замаасаа ингээд авахыг pick up kids гэж. Тэгэхээр энэ нөгөө phrasal verb-ууд ярианы хэлэнд маш их хэрэглэгддэг, тэ? Аа тэгэхээр энэ зүгээр ганц үйл үгийн оронд яах нь вэ? Яг цэцэл ардаа нөгөө ухтар үхтээ үйл үгөө цээжлэх юм бол таны илүү яриа маш сайн. Ер нь ганц яриа биш, энэ бичгийн хэлэнд ч гэсэн маш өргөн хэрэглээтэй л тэ. Тэ. Аа тэр дундаа ялангуяа ярианы хэлэнд одоо илүү өргөн хэрэглээтэй. Тэ. Тэгэхээр бид нар энэ ярианы үг хэллэгээ мэддэггүй. Тэгээ номноос children гэж уншсаар хагаад kids гэдэг үгийг мэддэггүй байх жишээ. Тэгэхээр юуны түрүүнд ярианы үг хэллэгдэр аягүй сайн анхаарах хэрэгтэй. Тийм. Тэгээ яриа бичгийн хэлний ялгаа маш сайн мэдэх хэрэгтэй. Яриа бичгийн хэлний ялгаа юу юм? Ярианы хэл бол Монгол хэлэн дээр бодоод үзэлтэй, тийм. А бид нар бол илүү энгийн үг хэллэг. А за энгийн үг хэллэг илүү богино өгүүлбэрөөр хэлдэг штэ тий алдаатай тий тэгэхээр нөгөө зөв одоо бүтцээр ярьж сурах энэ төр гэдэг чинь бүр агшин шатанд очисны дараах юм байхгүй
Тэр нөгөө нэг эхлээд юмаа ойлгох айгуу чухал. Бид нар болохоор сурн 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 гээл олсон юмаа барьж байвал нухаал идэг нөгөөх нь үр дүн ерөөсө гарахгүй. Тийм. Тэгэхээр эхлээд бодож сууна гэсэн үг. Нөгөө ухаантай хүний одоо тэнэг хүнээс ялгарх ялгаа нь юу юм? Юмаа хийхээс өмнө яавал хамгийн үр дүнтэй вэ гэдгээ бясалгана гэсэн үг. Тэ олон талаас бодно гэсэн. Ингүүл дээрөө ингүүл яах вэ? За бус хүмүүс яаж сурч юм? Судлаа юу вэ гэдэр гэж те. Ингээд уулын нэг 2 3 ядаж нэг 7 хоногийг зарцуулах юм бол таны 7 жилийн хугацааг уулын товчлдог байхгүй юу? Бид нар эсрэгээр нь юу өстой яарал юм хийгээлээдэг нөгөөх нь ямарч нэгдүгээр яриа бичгийн ялгаагаа ойлгоогүй яж яриагаа сайжруулна гэдэг. Тэгэнгүүт ном уншч 10 жил ном уншиж уншиж нэг гадаад нөхөр ирээд англиар яригэнгүү таг нөгөө ярьж байгаа үг нь амар сонин тийм нэг номын хаанаас олсон гэмээр төрлөх буюу яг унгаан англи хэлтэй хүмүүс өдөр тутмын хэлэндээ хизээж хэрэглэхгүй тийм үг хэллэггүй дээр яриад байдаг. Тэгэхээр нөгөө англи хэлж байгаагийн юм нөгөө context based буюу яг тодорхой үг хэллэг тодорхой нэг тохиолдолд ашиглагддаг байхгүй юу? Тийм. Тэгэхээр хамгийн энгийнээр бол ингэ ойлгоч. Тэгэхээр ярианы үг хэллэг эхлээд олж авах маш чухал. Үг хэллэгтэй бол ярих амархан шүү дээ. Тийм биз дээ. Энэ жишээлбэл pick up гэдэг үгийг мэддэг, kids гэдэг үгийг мэддэг бол энэ хоёрыг нийлүүлээд хүүхд авах гэж хэлчих байхгүй юу? Тийм. Тэгэхээр ярих гад үг байхгүй бол ярианы тухай яриач хэрэг байхгүй. Тэгэхээр нэгдүгээрт үгийн баялаг гэж хэлсэн. За тэгээд сүүлд орж ирсэн сурагчтай байл миний эхний энэ өнөөдрийн лайв эхлээд эхэндээ ярины хилээ яаж сайжруулах вэ гэдэг талаар ирсэн байна. За. За тэгээд орой минь сайн уу? За тэгээ хаашаа явжлаа? Сайн уу гасаа өнгөрөө таашаа явжлаа. За ана хүний хэлснийг ойлгоод байдаг. Харин миний хэлснийг заавал дахиад нэг сонсож байж ойлгоод байна. Дуудлага маань буруу байна уу гэж. За сонсоод бол ойлгохдаг гэж байна. Сонсоод бол асуудалгүй ойлгохдаг. Хүмүүстэй харилцахад би ярихад нөгөө хүн ойлгохгүй байх гэдэг мэдээж дуудлага тий? Үгээ буруу дуудаж байна гэсэн үг. Эсвэл үгээ нөгөө нэг буруу дуудаж байна. Эсвэл юу ах вэ? Үгээ хит удаан ингээд зөөж ярьдаг бол нөгөө сунгаж тий? Одоо ингээд ярихаар хүмүүс бас ингээд ойлгох нь жоохон удаашигчдаг тийм. Тэгэхээр мэдээж минутанд хэлж байгаа үгийн хурд бол яг төрөлх монгол хэлтэй хүмүүс бид нар ч аагүй хурдан ярьж байгаа юм зүтэй. Энийг амар ингээд удаан ярихаар ч хүн ойлгоход хэцүү болчихно. Тэгэхээр нэгдүгээр хурдны асуудал үүж магадгүй тийм. Мэдээж нөгөө нэг үгийн дуудлага маш буруу тийм. Маш буруу дууддаг ш нөгөө англи хэлцээ яг бичигдснээрээ дуудагддаггүй. Тэ шал өөрөөр дуудагддаг учраас англи хэлний үсгүүд байна. Тэр монгол хэлэнд огт байхгүй үсгүүдийг аягүй зөв хэлэх хэрэгтэй. Цөө хэдл байна л та. Тийм. Тэгээд үг ялангуяа урт үгийг яаж дуудах вэ? Тэ үсгийн нийлэмжүүд яаж дуудах вэ? Тэ хоёр үсэг нийлцгээрээ шал өөр дуудлага болоод байгаа шүү дээ. Тэднийг ерөнхийд нь богино хугацаанд 5 өдрийн дотор ойлгох боломжтой. Манай ирчимжүүлсэн аяз зүүн дуудлагын сургалт 29,000. Таны энэ асуултанд би одоо хариултаа суугаад байх гэхээсээ илүү та 5 өдрийн сургалтанд суул энэ таны тулгараад байгаа бүх энэ дуудлага таныг ойлгохгүй байгаа бэрхшээл яг бүгдийн цогцоор нь ойлгож аавна гэсэн. Тийм. Тэгэхээр энэ бол мэдээж хамгийн их цаг хэмжиж байгаа сургалт бол манай энэ минималист сургалт аа. Тэгээд 5 өдөр өглөө үндсэн хичээл, орой дадлах хичээл нийт 10 удаагийн хичээл. За тэгээд дээр нь бас нэмэлт зөвлөгөөтэй. Зөвлөгөө лайфта. Тэгээд ердөө 29,000 төгрөг төлөөд асуудлаа бүрэн шийдэж болчихно. Тийм. Тэгэхээр би саний анаг болохоор манай сургалтанд суугаарай гэж илүү зөвлөх юм тийм. За. Тийм бэ? За, Сакута Майсан гэн за хүнтэй ойлголцоход дүрм заавал сурах шаардлагатай юу гэж байна. За энэ бол нөгөө манайхны хамгийн их буруу ойлгодог асуудал юм тий. Англи хэл гэхээр дүрм гэж ойлгодог. За хамгийн энгийнээр би ингэ ойлгуулчихъя. Англи хэл сурахад гэдэг нь яриа бичиг унших сонсох дүрм чадварыг англи хэлгээд байгаа шүү дээ тий.
энэ яриа бичиг унших сонсох дөрвөн чадварыг сайжруулахад дүрмийн мэдлэг ердөө за хамгийн ихдээ 10%. За англи хэл сурахын 10% нь дүрм, 90% нь шал өөр юм байдаг гэж ойлгочих. Тэгэхээр 90% нь мэдээд 10% нь мэдхгүй бол яаж яаж байгаа болгочдөг байхгүй юу? А тэргүй дүрм 10% мэдээд 90% нь мэдхгүй бол тэгээд ерөөсөө явахгүй. Тэгээд манайхан дүрм чухал гэдэг нөгөө бүх сургалтуудаар орохоор ингээд нөгөө нөдөлцөн, тэ? 10 жил их сургууль тэгээд гараад англи хэлний сургалтууд нь ерөөсөө дүрм дүрм гэдэг ингээд тархинь угаацсан. Тэгээд дүрмээс өөр юм бодхоо яцсан гэсэн. Яг нөгөө нэг програмчлагдсан компьютер шиг болсон гэсэн. Тэ? Тэр тархилуун шал буруу програм оруулсан. Тэгэл тэрийгээ ингээл давтаад тэг дүрм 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 тэ. Өнгөрсөн цаг өнгөрсөн цаг өнгөрсөн цаг одоо цаг одоо цаг одоо цаг. Нөгөөх нь англи хэл сурахтаа баг ямар ч холбоогүй юмнууд үзээд байна. Тийм. А хэл гэдэг чинь эхлээд дүрм гэдэг чинь бүтцэл ахгүй хэлний бүтцээг үзэж байгаа. Тэргүй агуулга биш. Агуулга нь чухал ахгүй тэ. Агуулга. Бүтц гэдэг чинь одоо юу юм? Мэдээжтэй бүх юмны бүтц гэдэг чинь гадаа харагдж байгаа адил цаа таны бүтц гэвэл таны харагдж байгаа адил шүү дээ тийм магадгүй өмссөн зүйлсээ хувцас гаднаас ч хараад таныг дүгнэх үү дүгнж болохгүй шүү дээ тийм тэрнтэй адилхан англи хэлийг хараад дүрм чухал гэвэл тэр нөгөө хүний гаднаас нь хараад өмсөж зүйлсэн үс цайраа тэрийг хараад дүгнж байгаатай яг адилхан бүтц гадаа төрхөн хэлний гадаа төрхөн бол дүрм. Тэгэхээр дүрм үзхүү үзхүү юу гэдэг бол таны сонголт. Тэ дүрмийг бол хамгийн сүүлд үзэх хэрэгтэй байдаг. Бид нар эсрэгээр нь хамгийн түрүүнд үзээд за ингээд англи хэл сурна гэдэг асуудлыг бол бүр мөсөн үгүй хийж байгаа. Ер нь бол шууд та хизээч англи хэл сурахгүй тэр одоо шатлуу шууд явж гин гэсэн. Тэ. Тэгэхээр дүрм дээр хит төвлөрч ерөөсөө болตกгүй. А дүрмийг ойлгох юм бол манай мэдээж 1 сарын дүрмийн цогц сургалт байгаа тийм бүх дүрмийг бүрэн ойлгож болно тийм хямдхан тэгээд илүүдэхгүй тийм а тэгтээ мэдээж дүрэн бол хамгийн чухал зүйл гэж би бас би сайн хэллээ за тийм ээ за өөр доошоо ингээй явж ирсэн чинь сайн байна хизээ за ган бол даримцуул сайн байна уу суйртан анх шат хизээ эхлэх вэ тийм Сүртэ анх шат болохоор за сургалтын юм манай вебсайт байдаг. Вебсайтын дээр сургалтын талаар бүх одоо нарийн мэдээллүүдийг тэ нэг бүрчлээ ингээ оруулсан байдаг. Тэрийг би та нарт лайвын дараа энэ дээдлэлд нь шигэлцээ. Тийшээ ороод ингээ хугацааг хараарай. Тийм. Англи үгэн мэдээд байдаг өгүүлбэр зохиож ярьж бичиж орч чадахгүй юма гэж байна. За soft day гэж ах шиг байна тэ. За Англи хэлэнд үгээ мэднэ. Та нарт ийм асуудал байдгүй англи хэлэнд үгээ мэднэ. А тэгсэн мөртлөө нөгөөдхөө ашиглаж чаддгүй. Тэ. Үгээ мэдээд ашиглаж чадахгүй юм гэдэг чинь яг уу үг бол тухайн үг бол зөвхөн таны богино хугацааны ойнд байна л гэсэн үг. Урт хугацааны ой руу ороогүй. Тэ. Урт хугацаанд богино хугацааны ойд байхаар нэг мэддэг ч юм шиг мэдхгүй ч юм шиг яг бүрэн хэрэглэж чадахгүй. Үгнүүд байдаг. Богино хугацааны ойд нэг санаад иштэй тэгээ хэрэглэх гэж чадахгүй юм гэдэг чинь та урт хугацааны ойлгоо оруулаагүй. Нөгөө нэг үг чийчлэхэд нейрон эсүүд нь холбогддог хоорондоо. Тэгэхээр тэр нөгөө холбоос нь маш бүдэг үүссэн байна гэсэн. Таны тархинд. Бүрэн ийм одоо маш сайн холбоос те. Одоо утас гэх юм бол энэ утас маш бүх ийм утас холбоос үүсээгүй бүдгэн холбоос хизээч тасарч болно гэсэн. Тийм учраас үгээ одоо бүрэн хэрглэж чадахгүй байна. Тэгэхээр үгээ бүрэн хэрглэдэг болохын тулд яах вэ гэхээр тэр үгээ эхлээд ашиглах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр таны арга зүйл нь бол зөв байхгүй юу? Юм ярьж бич гэж үзнэ. Тэгээд хэрглэж чадахгүй юм гэдэг чинь та хийх ёстой гэсэн үг биш үү? Тэ? Манайх ингэж гэдгийг ингээд англи хэл сурч ирсэна. Би чадахгүй юм, би мэдхгүй юм гэдгийг. Мэдхгүйгээс эхэлтгүй юм уу? Тэ? Чадахгүйгээс эхэлтгүй юм уу? Чадахгүй юм гэдэг чинь та тэрийг хийх ёстой гэсэн үг шүү дээ. Тэ? Тэгэхээр нөгөө уул нь бол сайн нөгөө санди гэж л айгүй зүв байхгүй юу? Бичих гэж ярих гэж үзэх ёстой. Тэрийгэ байнга оролдох хэрэгтэй гэсэн.
нэг удаа оролдоод хайчих юм бол болохгүй шүү дээ, тий. Тэгээ мэдхгүй гэдэг чинь та сайн огт чадахгүй юма хийж ингээ баярлах хэстэн биш үү? Би бол тэгдэг, тий, огт мэдхгүй чадахгүй юм гарч ирж байл өө энэ чинь ямар сонирхолтой, өмнө нь ерөөсөө таарлтцаагүй юм байна, энийг хийж үзье гэж ингэж баярлдаг. А зарим хүмүүс нь бол яадаггүй гэхээр шин юм харангуйтаа тий өө чадахгүй мэд гэж хайчдаг тий. Тэгэхээр энэ нөгөө нэг өсөх сэтгэлгээтэй эсвэл юу ч хийж үзээгүй хүмүүсийн юм ялгаа үү? Ян зүрэлтэй би яг зөвлөгөө авч байгаа та нарыг бол би огт танихгүй шүү дээ, мэдхгүй, зүгээр энэ бичсэн юм дээр нь ерөнхий хүмүүсийн байдлыг ярьж байгаа тий. Тэгэхээр бичгээд бич чадахгүй бол харин сайн бичих ёстой гэсэн үг. Бидний гаргадаг алдаа бол юу? Сураад яваад байдаг. Сураад гэдэг нь уншиж сонсоод яваад байдаг. 5 жил явдаг. Тэгээ англи хэлгүүл явчих. 5 жил сурчаад англиар ярьж бичих чадахгүй ш, санаагаа илэрхийлж чадахгүй. Тэр чинь энэ арга нь буруу гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бид нар эсрэгээр нь эхлээд хийж эхлэх хэрэгтэй байдаг. Тэ? 10 хүнтэй ярьсанд санаагаа яриа болон бичгээр юм бич гэж оролдох хэрэгтэй гэсэн. Инхийн бол маш хурдтай сайжирддаг. Хийж эхлээд тэгээд сураад хийгээд сураад явах юм бол маш хурдан сайжирддаг. Бид нар болохоор нь эсрэгээр нь сураад яваад байдаг, тэ? Их сургуульд тэгдэг үсттэй юм сурсан ч юмсэх сураагүй ч юмс сураад яваад байдаг. Гараад юу ч хийж чадахгүй байгаа үсттэй. Тэгэхээр яад вэ гэхээр бид нар ерөөсөө юм хийхээс эхэлтгүү. Хийн гэдэг нь англиар яаж бич гэж оролдох оролдож үзэх хэрэгтэй гэсэн. А тэгжээ заяа сайн ингээд явах гэж шүү дээ, тэ? Сайжин. Тийм. За. Тийм бэ? За, одоо ч тийм нэг хариулцсан, тэ? Тийм. Лог сураа анхмаа орой минь би маш удаан ойлгодог. Нэг удаа суургуу анхан шатны сурсан ч ерөөсөө гоо одоо дахин суургуу анхан шатны суух гэж байгаа гэж юм. Би бол юм ойлгохгүй юм гэж бол утхгүй. Манай суургуу анхан шатнд 70-80 та хүмүүс суугаад маш сайн ойлгодог. Тэгээд дахин суух болно шаардлагагүй дээ, тэ. Тэгэхээр анхаарал муу байна л гэж би дүгнэж байна, тэ. Юмд бүрэн анхаарч чадахгүй. Намаг ингээд хичээл ингээ ярьж хахад шал өөр юм бодоо явчих шүү, тэ. Нөгөө бодол гэдэг чинь айгүй тэнмэл чанартай шүү дээ, тэ. Яг өмнөх зүйл дээр 100% 100% шүү. 100% гэдэг чинь юу юм? Та өөрийгөө мартна баг, тэ. Ойр хавьд хүн амьтан юу хаана байгаа бараг мартна гэсэн үг байхгүй. Тэгжээч тэр чинь 100% төвлөрөл болдог. 100% төвлөрөх юм бол бүрэн ойлгохдаг. 50% төвлөрөх юм бол яаж бүр ойлгох юм? Тэг нэг машин дуурад ийшээ нэг хоол хийн гэд ингээд явах юм бол ойлгох юм уу? Тэ? Тэгэхээр нөгөө бид нар ерөөсөө төвлөрөл ерөөсөө бэдэггүй. Одоо нөгөө одоо үед чинь гар утас их ашигладаг юм уу, тэ? Гар утас их ашигладаг. Ер нь энэ төвлөрлийн одоо нөгөө span буюу төвлөрөл бол ая маш муу болсон, тэ? Хүмүүс бол дандаа орон гарн гэсэн үг. Орон гарн. Тэ. Орон гарн байна гэдэг чинь нэг юмыг яагаад хоёр удаа сонсох хэрэгтэй, нэг л удаа сонсох хэрэгтэй шүү дээ, тэ? Тэр би тэр нэг хичээлийг хоёр удаа сонсох энтер гэдэг дээр бол жоохон эргэлздэг. Тэ, өөрөө анхаарал маш сул байна. Орон гарн байна л гэсэн үг. Бодол төвлөрөхгүй байна. Тэ. А 100% төвлөрөх юм бол тийм мангар хүн гэж байдгүй. Би одоо удаан ойлгодог хүн гэж дүгнсэн байж тээ, тэ өөрийгөө. Тэ. Тийм удаан ойлгодог хүн гэж байхгүй. Тэ. А юм төвлөрдөг хүн төвлөрөхгүй хүн л гэж байна. Тэ. Тэгэхээр удаан ойлгодог гэд өөрийгөө шууд ингээд хаалт хийчихсэн шүү дээ, тэ. Бүх юм дээр би удаан ойлгодог. Тийм бол та ойлгохгүй юм шүү дээ, тэ. Тэгэхээр нөгөө өөрөө өөрийгөө нөгөө нэг одоо хаадаг пейж болохгүй. Тийм удаа ойлгодог гэхээс өмнө би яагаад ойлгохгүй юм гэж асуух хэрэгтэй. Манайх ерөөсөө асуулт асуудгүй шал буруу буруу дүнэлт өөртөө хийгээл тэгэл сто нэрэ юм сурамч гэжтэй, тэ. Тийм. Тэгэхээр англи хэл сурах бол ер нь амьдралын бус хэсэгтэй холбоотой шүү дээ. Өмнө нь нөгөө гүйлгээ ухаан, тэ. Юмиг буруу дүнэлт хэлэхгүй байх, нээлттэй байх. Тэгээд асуулт өөрөөсөө их асуудаг. Би яагаад болохгүй юм? Яагаад шалтгаан нь ол, тэ? Тэгвэл зүгээр л би их удаан ойлгодог хөөм гэчихвэл тэгээд тэ? Тэгээд та өөрийгөө шууд ингээд хашаа барьчлаа гэсэн. Та хизээч юм ойлгохгүй. А тэргөө шалтгаан нь юу гэж асуух хэвээр.
Тэ би удаа олоод байгаа шалтгаан юм. За би нэг шалтгаан нэг хэллээ шүү дээ сая. Бүрэн төвлөрөхгүй байна. Бүрэн төвлөрсөн хүн тэр бүрэн ойлгоно. Хагас төвлөрвөл хагас ойлгоно. Тэ? А асуудал нь нөгөө гадны юмд аягүй сатаардаг. Тэ? Ингээд тэн бодоол бодлон шал биеийн энд байжээч бодлон шал өөр газар явж явах юм бол мэдээж ойлгохгүй шүү. Тэгэхээр гол шалтгаан нь бол би тэгж ойлгож байна. Тийм. За. За тэгээд хэ туя үгээ мэддэг боловч өгүүлбэр олгож чаддаггүй харин энэ аюу тум асуудал байна. Нөгөө англи хэлний үгийг чийжлэхдээ эхнээс нь нэг ширхгээр ингээд чийжлсэн байхгүй юу? А тэргүй нөгөө холбоо үг гэж би одоо бүх хичээл дээр ярьдаг шүү дээ, тэ. А хэлний хамгийн бага нэг чинь нэг үг биш, хоёроос дээш үг гэдэг байхгүй юу? Нэг санааг хоёр үг илэрхийлж байгаа шүү дээ, тэ. Тэргүй ганцхан үг чийжлчихэр тэгээ дээрэс нь дүрмийн одоо нөгөө бүтэц чийжлээд а өгүүлхүү өгүүлхтгүү энэ төргээ лаглаг юм үзэж байгаа шүү дээ, тэ. Лаг нөгөө нэг томьёо маягаар өгүүлбэрийн бүтэц чийжлээ. За нөгөө нэг үгэ одоо нөгөө бүтэц дээрээ аваач тавина. Бодно. Ерөөсөө нөгөө бодоо тоо одох гэж байгаа юм шиг ингэж англи хэл үздэг. Тэ? Өгүүлбэрийн бүтцийг томьёо болгож чийжлээ. Дараа нь нэг үгэ тэрэндээ аваач орлуулна. Зүгээр англи хэл сурахыг март. Тэгж сурдаг бол хинч хизээч ярьж өчлөж чадахгүй. 20 жилийн дараач та яг гараанаасаа нэг холдоогүй жоохон л сайжирдаг. Дийлэнх хүмүүс англи хэлээ тэг суддаг штэ, тэ. Жоохон л сайжирдаг өмнөхөөсөө. А огцом сайжрах боломж байгаад штэ, тэ. Бэдэг тэрийг бол ерөөсө толгоёо жоохон нөгөө бид нар ч юм сурч ерөөсө чаддгүй юм байна л да, тэ. Сурах зүй суралцах хэрэгтэй. Тийм. Жоохон гүйлгээ ухаанаа жоохон ажилуулах хэрэгтэй гэсэн үг. Тэгээд хэм бол богино хугацаанд, тэ. А тэгээ яагаад гэж дандаа асууч. Битээ өөртөө ингээ буруу дүгнэлт би хизээд сурахгүй, би тэнэг, би удаа ойлгодог энэ төр гэсэн ийм буруу ороод үнэлт хийгээд явах юм бол ууса та өөрийгөө чадахгүй гэж бол хинч танд юм зааж өгч чадахгүй байхгүй. Тэ? Тийм байна. Тиймэр. За доошоо явжгаад өөрчө юу вэ? Ингээд явжгаа. За би айгу дарааллаар нь хариулж штэ. За жи нандаа ирд нь ингэж байна. 3 жил англи хэл сурсан. Гэхдээ чөлөөтэй ярьж чаддгүй. Дүрмнүүдээ оо саний ярьжсэн. Тэ дүрмнүүдээ соль чоло жаахан толгой эргээд байдаг. Яг арга барилаа олж суралцж чадахгүй. Яг зөв. Тэр та энэ нөгөө нэг энийг одоо юг мэримдэ? Одоо энэ мэдээж одоо хувь хүмүүстэй холбоотой шүү дээ, тэ. Өөр энэ англи хэл сурах гэдгийг бус түнд бүрэн одоо даалгадаг. За англи хэлний багш гэхээр л одоо тэр одоо бурхан буддаа гэж ойлгодог, тэ. Тэр бүх юмыг мэднэ гэж ойлгодог. Яг үнэндээ танаас магадгүй 100% дор хүмүүс англи хэл зааж байгаа шүү дээ. Тэр та нэгдүгээрт нөгөө айгу буруу хүнээс, буруу газраас, буруу их сурвалжаас мэдээлэл авсан биз шүү дээ, тэ. Англи хэл гэхээр дүрмгээ ойлгоцсон нөгөө дүрмээр төвлөрсөн, дүрмийн хайрцагт л орсон хүмүүс аахгүй юу, тэ. Дүрм гэдэг чинь англи хэл сурахын 5%, үлдсэн 95% шал өөр юм байдаг. Та тэгээ 5% нь хийгээл дүрм гэж яаж хэл сайжрах юм? Энэ чинь систем шттэ. 5% чинь 95% чинь нийл заагаад энэ чинь англи хэл сайжрах шттэ. А тэр дундаа 95% нь хамгийн чухал, үлдсэн тэр 5% дүрм бол хамгийн сүүлд үзэх ёстой зүйл. Тийм чухал зүйл ерөөсөө биш. А энийг ойлгохын тулд манай дүрмийн сургалтанд суугаад тэг нэг сарын сургалт байгаа. Энд яагаад дүрмийг бид нар системээр нь бид нар дүрм үзнэ гэж яаж халтуурддаг гэдгээ тийшээ орж мэдэх байх, тэ. А үндэ болвол амар халтуурддаг. Тэ юм сурамж гэжтэй жоохон хэцүү дээ. А тэр дүрмийн сургалтанд сураад яагаад дүрм чухал биш юм бэ, тэ. Дүрм гэж юу юм? Бүр системээр нь ингэж ойлгуулдаг ийм сургалт өгдөг. Тэгэхээр тэр дүрмийн сургалтанд сураараа гэж зөвлөх юм. Тийм. Тэгэхээр ойлгосноо тийм нандаа эртэн чөлөөтэй ярьж дүрмүүдээ сольж хойлоод нөгөө дүрмээ сольж дүрмэл үдсээр агаад бүр одоо нөгөө та програмчлагдсан гэсэн үг. Яг робот шиг болсон.
Одоо нөгөө нэг үдсэн дүрмээ англи хэлгээ ойлгоцсон. Гэтэл энэ маань 5% нэждэг. Үдсэн 95% нь мэдхгүй юм чинь та угаасаа мэдхгүй шүү дээ. Яаж англиар ярих ярихгүй шүү дээ. Тэгэхээр энэ бүгд буруу ойлголтоос салахын тулд уламжлалт биш минималист одоо сургалт гэж маань явуулж байгаа. Тийм. Тэгэхээр энэ минималист сургалтанд суугаарай гэж зөвлөе. Дэлгэр цэцэг багш таньшиг заадаг хүн алгаа орс хэлний сургалтанд явсан чинь нэг л бишээ. Харин тийм ээ. Багшаа зөв сонгох бүх зүйл, тэ? Та багшаа буруу сонгоод тэгэл дуусаа гэсэн үг, тэ? Хүмүүс нөгөө дийлэнхэн багш гэдэг хүн чинь танаас илүү гэж ойлгоод идэг байхгүй. Ясэн дээр үгүй штэ, тэ? Тэр нэг нөгөө багш нар донд нэг юм байдгийн штэ. Багш гэж юу юм, тэ? Гэхдээ сурагчаасаа төрүүлж өмнөх өдөр нь тухайн сэдвээ судалсан хүнийг багш гэдэг байхгүй юу? Ер нь бол тий. А тэгдгөө багш нар мэдээж байгаа. Зөвхөн өмнөх өдөр нь тий гэдэг нь өмнөх 7 өдрийн ч юм уу танаас нэг төрүүлэл юм үздсэн. Юмий чинь номыг чинь үздсэн болохоос биш танаас илүү гэсэн үг биш байхгүй юу? Тий. Тэгэхээр муу багш сонгож ахаар баг өөрөө сурсан хамаагүй дээр ийдгэн шүү. Тий. Муу багш бүр ингээд баахан буруу ойлголтууд тархин дотор нь нөгөө нэг суулгаад өгчдөг. Тэрнээсээ гарч чадахгүй явсаар агаад ингээд 10-20 жилийг алддаг. Тийм. Аа тэгж байгаа битад сурах гэдэг дээр илүү төвлөрөх хэрэгтэй тий. Аа тэгээ мэдээж хүнээс битгий юм ав гэсэн үг шүү дээ. Сайн муугийн энэ сайн уу муу юу юмаа мэддэг хүн үү мэддэггүй хүн үү энэ зөв их сурулж уу эсвэл хүний цаг өрсөн их сурулж уу гэдгийг айгуу сайн одоо юу гэмдэ тунгааж бодох те буруу зүйг ялгаж салгадаг байх хэрэгтэй гэсэн. Тийм. Тэгэхээр магадгүй орс хэлний сургалтанд яваад нэг л биш санагдаад ивэл бидад сурах гэж үз. Дэлгэц цэцэг бол манай сургалтанд сурсан шав биш те. Тэгэхээр одоо англи хэлний минималист аргыг ерөнхийдөө сурцсан штэ те. Тэр аргаараа орс хэлээ сурал та. Тэ? Ялгаагүй адилхан штэ. Орс хэл, хятад хэл, англи хэл ер нь нэг л сурах арга болоо олцсон байхад тэрийг бол бусад бүх хэлнээр шилжүүлж хэрглэж болно. Тэр чинь сурах чадвар гэдэг ааштай шүү дээ, тий? Одоо англи хэл дээр минималист аргаар сурсан бол тэрийг та зөвхөн орос хэл сурах биш, ер нь амьдралын бүх хэсгтээ хэрглэж болно шүү дээ, тий? Тий, бизнесээ сайжруулахад хүртэл тэр минималист арга бол маш их тус болно гэж бодож байна. Тий. Аль шатны байсан сайн заадаг багш юм бэ? Үнэхээр гоё сургалтын төвийг олсон гэж бодож байна. Баярлалаа. А күнсүү тэгж битсэн бэ. За суурта анхан шат гэдэг нь ямар төвшин бэ? Бат тогтох ганд өмөр суурта анхан шат гэдэг нь ерөнхийдөө англи хэлнийг нэгээс дээш жил үтцсэн. За жилээр тооцох жоохон өрөөсгөлтөө нэг хэдэн үг мэднэ. Магадгүй 50 үг мэднэ, 20 үг мэднэ, тэ? А тэгээд тэр үгнүүдэд орсон болон мэдхгүй хөхтэй холилдож орсон энгийн текст уншаад ойлгодог тий? А тийм хүнийг суурта гэж баг зэргийн суурта хүмүүсийг суурта анхан шатнд суув. Тэгэхээр энэ суурта анхан шат уу брэнд сургалт аль нь тохирох вэ гэдгийг дунд шатны сургалт уу гэдгийг хэрвээ суурта олвол төвшнгөө тодорхойлуулаад тэгээд сургалтанд суух боломжтой байдаг шүү. Тий. За баярлалаа. Баярлалаа. За хурд чука баярлалаа гшаа мэдээлэл өгсөн баярлалаа. Танхимын сургалт явуудах байгаа. Тий. А мигмар суурын бачимг асуусан байна. А тий очроо нь ерөөл онлайн сургалтууд явуулж байгаа манайх. Тий. А тэгээ маах ч их шинэлэг штэ тий минималист юмэг зоохгүйгээр нэг хичээхгүйгээр натурал аргаар тий юмны учир утгыг системээр нь ойлгож гүнзгий мэдлэгийг маш энгийн байдлаар олж авснаар та бидаа сурах чадвар маш их өндөр болдог тий минималист арга барилтай болдог. Хамгийн чухлыг хамгийн богино хугацаанд тий. Тэгэхээр энэ сургалтууд маань бүгд онлайнаар явагдаж байгаа. Тэгээд ирэх чөлөөтэй болно. Та нар хаанаас ч хичээлээ үзэж болно. А ийм одоо богино хугацааны хамгийн чухал юм ийм болгодог ийм сургалтууд ажилласан. За. Сайн уу? Төвшин царгалгаа нь хөллөг. За, дуудлага сайжруулах хичээлийг 5 хоног үзээ, 7 хоног давтаж үзэж болох бай. Баяса бадарч одоо дуудлага сайжруулах буюу авизон дуудлага гэж юу юм? Тэ үг үсэг өгүүлбэрийг яаж дуудах гэдэг сургалт маань
Авиа зүүн дуудлагатай холбоотой бүрэн системээр нь ордог эрчимжүүлсэн 5 өдрийн сургалт нийт 10 удаа хичээл орно. Өглөө үндсэн хичээл, орой дадлага нийт 10 хичээл ордог. Энэ сургалт маань хичээл мэдээж 5 өдөр явагдаад түүнээс хойш бараг 20 өдөр хадгалагдаж байгаа. Тэгэхээр энэ 10 удаагийн тийм богино хугацааны хичээл, тэгээ зөвлөгөө лайфтаа нийлээд 11 хичээлийг хичээл өдөр болгоно нэг 11 дорно, өглөө орой 20 цагт орно. Гэтэ хадгалагдаад явж байгаа. Өнөөдрийн энэ лайв хадгалагдахтай адилхан хадгалагдана. Тэгэхээр дараа нь хүч үзэж болдог гэсэн. Тэгээд хичээл орж дууснаас хойш яг энэ дуудлагын хичээл бол нэг 20 хоног вэ нүү нэг 14 хоног ч юм уу ямар ч байсан хангалттай хугацаанд хадгалагдав. Тэр хугацаанд нөхөж үзэх боломжтой байдаг. Тий. За сургалтанд тий софтай гэдэг юм софтай гэдэг юм. За одоо суурьтай анх шат эхлэхээр дунд шат хүртэл сургалтанд суугаад дөрмийн сургалтанд давхар суул 6 сар Еш өгөх боломжтой боломжтой байлгүй яах вэ? Тийм. Ешийг өгөхөд дөрмийн сургалт дээр дунд шатны сургалт хоёрыг авсан байхад бол англи хэл та өөр хинээс заалахгүй бүрэн ойлголт аа. Бараг англи хэлний хичээл өөрөө заахад бараг бэлэн болно гэсэн. Тийм. Маш өндөр чадвартай мэдлэгтэй болдог. Анхан шат онлайн хичээл байгаа. Нэргүй ушиг тогтох. За танд манай админ бас мэдээлэл явуулах хаа. За чийчлүүгээ зөвхөн чийчлэхгүй өгүүлбэртэй чийчлэх үг гэнхээ туяа. Тэ нэг үг ерөөсөө чийчлж болтгүй. Тэ англи хэлний нэг ширхэг ширхгээр нүг чийчлэх үг гэсэн үг. Дандаа хоёр үг. Жишээлбэл хүүхдээ авах. Тэ? Гэдэг үгийг ингэж чийчлвэл илүү үр дүнтэй байдаг. Илүү үргээ эргэлтэй. Тэгээ ялж бичиж сурахад илүү хялбар байдаг. Уншиж сонсож сурахад хялбар байдаг. Тэгэхээр өгүүлбэртэй нь бол чэйжилж болохгүй. Өгүүлбэр гэдэг чинь би сайн хэллээ шүү дээ. Нөгөө дүрм гэдэг чинь хамгийн энгийнээр өгүүлбэр ахгүй. Өгүүлбэрийн бүтэц томьёо гэсэн үг байхгүй. Тэгэхээр томьёо чэйжилж гэнэ гэсэн. Өгүүлбэр чэйжлэхээр. Тэгэхээр та нар мэдж байгаа 10 жил бид нар одоо дүрмийн томьёо чэйжилсэн шүү дээ. Тэ? Одоо юу үлдсэн? Юу ч байхгүй. Тэрнтэй адилхан та өгүүлбэр чэйжлвэл томьёо чэйжилж байгаа учраас танд ямар ч хэрэггүй гэсэн. Тэгээ өгүүлбэрээр хийж ажиллаж болохгүй. Тэгээ яг томьёогоор ярих гад гацчихдаг байхгүй юу? За жишээлбэл A B C D E F эдрэг нэмэх үржих хасах гэсэн томьёо хийжлээ л та. Тэгээд нөгөө өгүүлбэрээр хийх гээд нөгөө A-ийг олчдаг, B-ийг олчдаг, C бэдгүү тэгээ гацдаг. Нөгөө томьёонд ч оруулах үгнүүдээс нь хоёр үг нь байхгүй бол нөгөө тав үг хэрэггүй болно гэсэн. Тэгэхээр энэ өгүүлбэрээр хизээч хэжлэх ёсгүй. Тийм. Энэ бол нөгөө нэг буруу ойлголттой юмаа мэдтгүү багш нарын одоо тараасан тий буруу ойлголтууд бол маш их байна. Нэг талаар англи хэл сурах гэж ийм их алдчихж байгаа, ийм их зовж байгаа, ийм хугацаа зарцуулаад үр дүн гарахгүй байгаа нь багш нартай шууд холбоотой тий. Багш нар өөрөө юмаа мэдтгүү учраас ингээд хүмүүсийг ингээд цагийн тий ингээд ерөөсөө цаг тэгээд тарх хоёрын ингээд програмчлаад амар буруу ойлголтууд өгчдөг. Тийм. Тэгэхээр тэр үгийг бол өгүүлбэрээр хизээч хэжлэх ёсгүй. Өгүүлбэрээр хэжлэх гэдэг сургалтууд гадуур дүүрэн явагдаж байгаа тийм. Би сая хэллээ өгүүлбэр гэдэг бол томьёо. Томьёо хэжлээд бид нар өнөөдөр хаана хүрсэн бэ тийм. Математикийн томьёо, за одоо химийн томьёо хэжлээ бидний амьдрал нэг ч хэрэг болоогүй тэрнтэй адилхан. Өгүүлбэрийн бүтцийн томьёо хэжлээ таны амьдралд хэзээ ч хэрэг болохгүй. Цаг л өрнө. Тийм. Мартахгүй тий баясаа бадарч ингэж асуусан байна. Англи хэлээг мартахгүй хэрэглэж сурахын тулд яаж орчингоо бүрдүүлэх вэ? Энэ бол мэдээж маш чухал асуудал тий. Тэгэхээр бид нар Америкт орчингоот ингэж англи хэлний орчин бүрддэг гэж боддог. Харамсалтай нь тийм биш тий. Австралид орчингоот англи хэлний орчин бүрддэг гэж боддог. Харамсалтай нь тийм биш. Монголд байхаар орчин байхгүй гэж боддог. Бас тийм биш тий. Орчныг хаанч бүрдүүлж явах хэрэгтэй. Хаанч орчин бүрдүүлэх боломжтой. Яагаад гэвэл интернет биш тий. Интернет ч өөрөө бараг Америкт оцсноос илүү орчин болж чаддаг шүү дээ. Адилхан хэмжээнд байж болно шүү дээ. Тий.
Тэгэхээр бид нар ерөөсөө боломжоо харахгүй нэ. Интернэтээ аягүй сайн ашигла. Интернет ч орчихон. А тэгээ мэдээж их сурвалжуудаа аягүй сайн судалж олж авах хэрэгтэй гэсэн үг. Тэ ядчил гоё англи хэлтэй материал ингээд олоод юу авах юм бол тэрийгэ хөвлөж гараа ширээн дээрээ тавьчих. Энд ч орчин. Бэлэн бэ. Бэлэн байхыг орчин гэж байгаа. Тэ. А үзэх юмудаа урьдчилж гоё материалуудаа олж авчаад бэлэн байвал хүн хийдэг болохгүй тэрэй чам өдөр болгон хийм гэсэн. Тэжээж орчин бүрдэж штэ тий. А ширээн дээр юу ч байхгүй цүнхэнд ямар ч юм байхгүй бол тэр чин орчин байхгүй гэсэн. Тэгэхээр орчин гэдгийг бид нар нөгөө англиар ярьж байгаа хүмүүс донд орхоо хэлэхээс илүүтэйгээр англи хэлний материалуудаар өөрийгөө хүрээлүүлэхийг хэлээд байна. Гэхдээ тэр англи хэлний материалууд нь мэдээж маш үр дүнтэй материалууд байх хэрэгтэй тий. Тэгэхээр орчин гэдгийг ингэж ойлгож болно. За мэдээж англи хэлний төвшин дундаас жаахан дээшээ олцсон байхад Америкт очих юм бол тэр чинь маш сайн орчин болно шүү дээ. Хэлний суур сайтай хүмүүст л Америк орчин болно. Австрали орчин болно, тий. Анх шатны хүмүүс байхгүй байгаа ч дээ Америкт очиод юу ч хийлж шүү дээ. Хүмүүс ч тоож ярьдгүй шүү дээ. Ер нь яг төрөлх англи хэлтэй тий унгаа англи хэлтэй хүмүүс ингээд ярьж ядаад үгээ зөөж ядаад байгаа хүмүүсийг амар гайхаж харчаал яваад өгдөг шүү. Тэгэл танд ямар англи хэл заах багш биш үү гэж танд ингээл хэл энийг ингэж хэлдгийг ингээл заагаад өгөөд тахгүй шүү дээ. Тэгэхээр тийм байна. Тэгэхээр орчноо интернетээс бүрдүүлж сур. Орчин гэдэг бол англи хэллэр хүрээлүүлэхийг юм чин бэлэн байхыг хэлж байгаа. Тэгжээд зуршил болно буюу өдр болгон хийн. Яг одоо таны ширээн дээр шууд бэлэн ингээд аваад гарах маш өргөн хэрэглээтэй материал байхгүй бол та өөрөө хайж олно гэсэн үг баггүй интернетээр дүүрэн материал биш тэ а тийм бэ. Тэгэхээр нөгөө 21-р зуунд интернет онлайн их сурвалж ашиглахгүй бид нар нэг 19-р зууны сэтгэлгээгээр л яваад тийм шүү. Орчин гэхээр заавал хүмүүс донд ордог тэ 19-р 18-р зуунд яах юм ёстой номын санал орохгүй бол тэ ёстой Америк л орчих бол англи хэл сурах боломжгүй байхгүй тэр хүн чинь хаанаас мэдээлэл авах юм юуч байхгүй шүү. Яг тэр сэтгэлгээгээр ингээд интернет их сурулж байгаа. Ерөөсөө юм ирэлхийлэхгүй. Google-с яаж юм хайж сурах вэ гэдэг хичээлийг хичээлч байх уу? Ерөнхийн энэ зөвлөгөөг би суурт анх шатанд өгдөг. Тэгээ энийг бүр баг бүх сургалтанда зөвлөх ёстой байдгийн уг нь тий. Интернет их сурулж байгаа. Одоо интернетийг ашиглаад ажилд орж болж байгаа шүү дээ. Зөвхөн Монголын компанид ажиллах юм уугүй шүү дээ. Тий. Англи хэлтэй бол гадны компаниуд шууд интернетээр олоод шууд зайнаас ажиллаж хийж болж байгаа. Зөвхөн англи хэлний мэдээлэл авахар хязгаарлаж болохгүй шүү. Тэгээ өөрийнхөө байгаа энэ хашаага өөрийнхөө ертөнц гэж бодоод ингээ өөрийгөө хязгаарлаад хийж болохгүй шүү. Энэ интернет бид нар дэлхийн өнцөг болон бүртээ шууд холбогдох боломж гарц байгаад шүү. Тэ гүүр байхгүй. Тэрийгээ сайн ашиглаж сурах хэрэгтэй юм уу? Тийм байна. За хурд чуука анх шинэ сургалт ярд нь авч байсан уур хоёр дээрээ хоцроод байдаг дахин сургалт анх шинэ за дахин сургалт авъя анх шинэ сургалт нь суусан юм те тэгээ дараагийн үнд сурах сурна гэж байгаа юм шиг байна. Хурд чуука танд мэдээлэл яг комментээр ингээд хэлэх баха бичих бах тийм сувд эрдэн англи хэл сурах хэцүү юм гэж хэцүү юм нэгч байхгүй хицүү гэд хицүү юм нэгч байдаггүй. А ямар хүмүүс юм хицүү гэдгүү гэхээр сурах хүсэл байхгүй бол хицүү санагддаг. Сурах сонирхол байхгүй бүх юм хицүү санагддаг. Тэгвэл та болиол тоглоход танд хицүү санагдтгүй үгүй шүү дээ, тэ? Ундаг дугаа унахад хицүү санагдтгүй мэдээж үгүй шүү дээ, тэ? А тэгэхээр хүн дуртай юмаа хийхэд тэрийг хицүүч байсан хийдэг байхгүй. Тэрийг хицүү гэж төгшөөдгөө гэсэн үг. Тэгэхээр асуудлын гол нь болохоор та англи хэл сурах тийм хүсэл эрмэлзэл маш сул байна. Англи хэл сурахтаа дуртай биш вэ гэж юм. Би бол харж байна. Тэ. Хамгийн ихний асуудал. А хоёрдугаарт аргаа олохгүй. Аргаа мэдхгүй, агуулгаа буруу. Тэ? Юу яаж сурахаа, хаанаас материал авахаа ерөөс нь мэдхгүй. Тэ энэ бүх таны энэ замыг бүрэн товчлох боломж бэж тэ энийг ашиглаач минималист сургалтууд. Би тэр аргыг чинь зааж өгөөд байгаа штэ тэ. Зааж өгч байх уу?
Яг би дааж та ганцаараа надаас болон бусад хинээс чамаарлыг явах эрчлөөг чинь олгохдаг сургалт тэр манай минималист сургалтууд тахгүй юу? Тэгэхээр сувд ирсний бэ тэр сургалтанд сургалтууд суугаарай гэж зөвлөх юм. Тий. Тэрвөө хэцүү зүйл гэж юу ч байхгүй. Ойлгохгүй. Арга мэдгүй, агуулга мэдгүй л гэсэн. Тий. Хэцүү зүйл нэгч байхгүй. Ажил хэцүү гэдэг чинь тий хүмүүс ажил дургүй юм аа хийж байгаа болохоор хэцүү байгаа байхгүй тий. Тий. Дуртай юм хийж байгаа хүнд хэц. Одоо жишээлбэл Илон Маск гэн тий сансар огт мэдхгүй байсан. Мэдээж маш хэцүү амар эрсдэлтэй юмыг яаж хийж байгаа дөрөө инженер тий би даад ингээ бүх сансар октогоотой холбоотой бүх юм мэдчилсэн шүү дээ тий технологитой холбоотой. Тий. Тэгэхээр тэр хүн хэцүүгээ суусан уу үгүй дуртай учраас шоож явахдаа хүртэл ном уншдаг байсан гэж байгаа шүү дээ. Тэгээ тийм хүмүүс юмд хүрдэг тий. А дуртай юмтайгаа холбох хэрэгтэй гэсэн. Тэгээ англи хэл сурах чинь амар гоё юм шүү дээ. Яагаад ийм амар хэцүү болго сурт юм бэ тий. Тэгэхээр минималист дараа сурах хэрэгтэй. Тийм. За англиар юм сонсох үедээ дотроо монгол хэл рүү орчуул цаг алдаа дараа нь дараагийн ярианаас хоцроод байх юм гэж ингэ сайхан мөнхөө. За англиар сонсох үедээ дотроо монгол хэрэглэл рүү орчуулад гэдэг гэж байна. Та нар тэгдэг үү? За энэ бол мэдээж англи хэлний төвшин нэлээд багатай хүмүүст хамгийн их тохиолдог асуудал те. Уншсан зүйлээ, сонссон зүйлээ заавал их хэллэгээ орчуулж хийж ойлгодог. Англи сэтгэлгээ суугаагүй байна гэсэн. Өөрөөр хэлбэл англи хэлний төвшин бага гэсэн үг байхгүй юу? Англи хэлний одоо та энэ байгаа англи хэлний бага төвшингөө илүү сайжруулад англиар бид нар сэтгчээж монголоор биш англиар сэтгчээж англи чөлөөтэй англи хэлтэй болно. Монголоор саяных шиг ингээд бүх юмаа орчууллаа ингээд монгол руу холиулах юм бол англи хэл сайжрахгүй. Тийм агшин төвшөнд очихгүй. Тийм. Тэгэхээр бидний гол зорилго бол англи сэтгэлгээ рүү орох юм бол илүү хялбар болно. Тэгэхээр төвшин бага байхад хүн болгон тэгж байгаа. Энэ бол зөвхөн таны асуудал ерөөсөө биш. А төвшин бага бол тэ а бид нар өдөр тутмын амьдрал маань 100% монгол хэл дээр явж байгаа штеп. Бид нар хаанаасаа яаж зөвхөн англи хэл ойлгох юмгүй штеп. Тэгэхээр энэ бол натурал зүйл. Энэ бол байдаг зүйл. Тэ? Энэ бол одоо зайлсхийх боломжгүй зүйл байхгүй анх шат. Та энэ төвшнөөсөө дараагийн төвшөнд яаж хүрэх вэ гэдэг дээр л анхаарах хэрэгтэй. Тэргүй би монгол руу орчуулад байна гэдэг чинь асуудал биш. Угаасаа монгол руу орчуулна. Яагаад гэвэл таны өдөр тутмын хүмүүстэй ярьж байгаа яриа авч байгаа мэдээлэл чинь 100% монгол хэл дээр яваад байвэл яаж англи хэл дээр сэтгэх юм болохгүй шүү дээ. Тэгвэл та гаднаас авч байгаа мэдээлэлээ илүү англи хэл дээр түлхүү аваад ярьж бичиж байгаа зүйлээ зарим нь англи хэл дээр болгох юм бол та энэ монгол руу орчуулдаг чинь арилах байхгүй багаагаар. Тэ? Энэ гинт арилж уу? Арилахгүй. Тэ? Тэгэхээр таны англи хэлний мэдлэг муу байна. Тэ? Цөө үг мэдчихээн авж байгаа мэдээлэл чинь англи хэл дээр маш бага авч байна л гэсэн. Тэгэхээр илүү англи хэлний сэтгэлгээлээ орохын тулд англи хэл дээр мэдээлэл ав, англи хэлээ илүү сайн ашиглах хэрэгтэй. Тэргүй би одоо жишээл энийг marker гэдэг. За бид нар marker гэж хэлдэг те. Одоо жишээлбэл ямар ч үг ээж болно те. Юу гэдэг ball бөмбөг гэдэг үгээ ball гэдгээр нь яг action шиттэнд бол юу гэж хэлдэг вэ гэхээр ball гэдэг үг бөмбөг гэдэг монгол үг хизээч орж ирдэг. Жишээлбэл надаа те болон бусад мундаг англи хэлтэй хүмүүс ball гингүүт ballroom те одоо юу гэдэг вэ? Юу гэдгэн throw a ball бөмбөг шидэх ball гэдэг холбоотой англи үгнүүд л орж ирдэг. Монгол тэр бөмбөг гэдэг үг орж ирэхгүй гэсэн. Тэгэхээр тэр төвшөнд хүртлээ нилээн хичээх хэрэгтэй. Нилээх үгийн баялагтай болох хэрэгтэй гэсэн. Тэ? Тэгжээж англи үг хэлэхээр зөвхөн англи үгнүүд орж ирдэг болно гэсэн. Тэ? Тэгэнгүүт таны төвшин сайжирч байна. Маш мундаг болж байгаа гэм тохиохгүй. Тэгээ тэр хүртлээ илүү англи хэллээ илүү сайн ашиглалаа гэж зөвлөх нь. Тийм. За. Хэл тийм зулаа зул би түрүү хэлсэн хэл сурна гэж хэцүү юм гэж огт байдггүй. Тэгээ хэцүү юм гэж бид нар өөрсдөө л юмыг хэцүү болгодог. Арга мэддэг үгсүг ойлгохгүй гэсэн. Тийм. Арга мэдээд бүрэн ойлгочих юм бол бүх зүйл амархан. Тэр бид нар
хэцүү юм гэж байдгүй, би юугийн ойлгохгүй байна гэдгээ өөрөөсөө асуух хэрэгтэй. Бид нар ингээ өөрөө өөрсдөө ингээ тушаа хайчдаг те. Одоо нөгөө нэг морь ингээ тушдаг шиг те, тушаагаар тушдаг шиг өөрийгөө гар хөлөө ингээ уяа хайчдаг. Уяа хайж байгаа юм шиг тархиа ингээ бүр ингээ хайрцагт оролцдог. Хэцүү юм гэж нэгч байхгүй те. Юу ч хэцүү биш. Олон аргаа олох байгаа мэдхгүй байгаа л гэсэн. Тэгээд сургалт нь сураад манай минималист сургалт ялангуяа бос уламжлалт сургалтаас маш өөр сургалт байдаг. Сургалт нь сураад эрэнгүүт хаана би чи одоо энэ 10 жил хаана явж ирсэн бэ? Би чи одоо юу хийж явсан юм бэ? Юу гаач ойлгохгүй ямар их цаг өрсөн юм бэ гэдгийг ойлгодог. Тэгэхээр энийг хэцүү гэдгээ биш, би юу ойлгохгүй байна, би юу мэдэхгүй байна, би яагаад ийм байна гэдгээсэл хэлтээ. Тэр гоо асуулт буруу бол таны гарц буруу, тэр хэмжээгээр та хизэж англи хэл сурахгүй. Тийм. Тэгэхээр альва асуудал тулгархад би юу ойлгохгүй тэ гэдгээр нь ингээд том зургаа харах гэж чи. Тэгээ мэдээж манай минималист сургалт нь сураараа гэж зөвлөх нь. Тий тогсмаа тогс юу яаж вэ? Минималист сургалт сураараа гэж зөвлөсөн нь. Тий. Яг зөв зулаа зул сурах аргаа олохгүй нь. Юг яаж сурхаа мэдэхгүй шүү дээ тий. Тэгээд англи хэл гэж юу юм гэдгийг мэдээж өмнө нь гадаад хэл сурч байгаагүй л бол хүн болгон цоо шин зүйл шүү дээ тий. Бид нар ерөөсөө ямарч шууд физик сур гэж байгаатай адилхан байхгүй. Математик сур. Яг л адилхан шүү дээ. Англи хэл ч гэсэн тийм амархан зүйл бол байхгүй шүү дээ. Яг юмаа мэдэхгүй үнд мэдсэн үнд бол англи хэл сурах шиг амархан юм байхгүй шүү дээ. Тэгээд манай сургалтанд суугаад энэ англи хэл сурна гэдэг чинь ийм амархан юм байдаг юм бэ? Ийм энгийн байж болох юм бэ? Ийм гой цогцоор нь бүрэн ойлгоод авч болох юм бэ? Тэгвэл энэ аргаа ашиглаад та амьдралынхаа бусд хэцүү санагдаад байгаа зүйлүүдэд магтгүй бүрэн ойлгоход манай англи хэлний сургалт бол туслах байхгүй. Тийм. За. За, чи чингүү энэ сайн байна уу? За, B1 B2 төвшөнд хүмүүс зөвлөгөө өгөөч. Энэ төвшөндөө нилээд удаан гацлаа. Тийм, B1 B2 төвшин яг нь дунд төвшин л байна л да англи хэлний те дунд юм уу дунд төвшин ойролцоогоор дундаас жаахан багч байж магадгүй энэ төвшинд гацдаг яхаггүй гацдаг нөгөө сурах арга барилаа сайд шинжлэхгүй те өөр шинэ арга барил хүн чинь юм шиг өдөр болгоны бидний амьдрал дандаа л нэг л юмдаа эргэлддэг те өмнө өдөр юу хийсэн өнөөдөр дахиад хийдэг маргааш дахиад тэргээ давтдаг юм нэг адил имийг давтаал ивэл үрдүн огт гарахгүй штэ тэргээ шинжилчээж өнөөдөр өглөө эхэлж гээ на гэдэг чинь шин юм бэ штэ тэ шин арга туршиж үзэх хэрэгтэй тэ тэргүй яг нэг төвшөндөө гаццсан би яаж дараагийн төвшөнд хүрэх вэ би юун дээр нь болох вэ гэж өөрөөсөө асуух хэрэгтэй тэгэхээр би яг танд асуудал нь яг яагаад гаццсан бэ гэдэг дээр шин аргууд ерөөсөө туршиж үзэхгүй юм уу гэж харж байна. Тийм хамгийн энгийнээр мэдээж маш олон өөр гаргалгаанууд байгаа. Тэгэхээр энэ төвшөнд ганц та гацаагүй магадгүй Монголын 2 сая хүн 2 саялаа гаццсан байгаа. Англи хэл сурж байгаа хүмүүс англи хэл сурж байгаа гэвэл ингээд төвшин мөвшингийн ингээд шалгалт үзэхэд бүгд л тийм байдаг шүү дээ. Ерөөсөө яг нэг хүн шиг л байдаг шүү дээ. Тэ? 200 үнийг шалгахаар яг нэг хүн шиг байдаг шүү дээ. Бүгдээрээ нөгөө нэг дүрэн гээд тархиа угаалгацсан. Бүгдээрээ нэг багшаас нэг адилхан мэдээж 20 багш хориллаа яг ойролцоо зааж байгаа шүү дээ. Тэр чинь ойлголт нь яг л нөгөө сурах хүчгээс авсан мэдээлэл, яг л нөгөө нэг өмнө өөр багшаас авсан мэдээлэлээ л заагаад байна шүү дээ, тий. Тэгэхээр нөгөө энэ тойргоосоо гарахгүй юм гэсэн үг, тий. Нөгөө хуучин тойрогтол байгаад ивэл шинэ үр дүн гарахгүй шүү дээ. Энэ тойргоосоо гарахын тулд цоо шин аргаар үзэхгүй тий. Тэгэхээр тэр нөгөө минималист арга их туслана. Тэгээд өөрчлөн юу гэлээ? Сонин сурагч аа. Тийм байна. Тэгэхээр шин аргаар үзэх хэрэгтэй. Тэгээд юмний учрыг аюусаа ойлгох хэрэгтэй байна тий. Энэ ер нь яаж одоо сайжруулах вэ? Минималист арга бол хамгийн дунд хугацаанд сайжруулдаг арга. Тэгэхээр би чингүнд бол манай брэнд сургалтанд ихээс сууж үзэрэй гэж зөвлөх юм тий. Брэнд сургалт яг таны төвшин тохирно. Тэгээд та дахиж хинээс ч хизээч яагаад гэдэг асуулт асуухгүй бол.
Тэ өөрөөр хэлбэл таны англи сурахад толгорч байгаа бүх бэрхшээлийг завгүй бол яах юм? Цагийн менежментийн бүх аргуудын заага өгч байгаа. Залах бол яах юм? Залах тийм муу зүйл биш шүү дээ, тэ. Ухаалаг залах байх хэвээр харамсаг. Хамгийн чухал юм ал хийх хэвээр. Хэрэгт хэрэггүй олон юм хамж олон юм хийх ерөөсөө хэрэггүй. Ингээд цаг хэмнэх аргууд ороод тэ. За бид нар яриа гэж үе ярианы хэл бичгийн хэлээс юм болоод байна. Ярианы үг хэллэгүүдийн өвчин бүтэн 1 жил байхгүй 2 жил үзэх материал өвчин. Тэгээд тэндээс гоё үг хэллэгээ ашиглаад ярианы бас дадлага хийдэг. Ийм гоё сургалтыг олоод орхивол одоо нөгөө нэг алтны уурхад орж ирээ, алтыг нь авахгүй гарч байгаатай адилхан. Тийм. Тэгэхээр таны хизээч хаанаас ч олж мэдхгүй, хизээч давтагдахгүй ийм арга барилыг бол зөвхөн манаа сургалт олгодог байна. Минималист агаар орчин үеийн шинэлэгтэй ийм арга. За бүжээ бүжээ, сайн уу агшаа? Сайн уу? За одоо танхимд очиж сурмаар байна. Мундаг шүү миний агш. Тий. Танхимд уг нь яг дадлах хийх нэг тийм юм явуулъя гэсэн бодлоо. Гэхдээ одоохондоо бол ойрын 1 жилдээ бол боломжгүй байна. Тий. Тэгэхээр одоо нөгөө бүжээ бүжээ ямар сургалтанд суулаа? Манай брэнд сургалтанд сурсан бол брэнд сургалт те дуу чатны тэр сургалтаар үзсэн агуулгуудаа өөрөө бие даагад хийгээд яваад. Жилийн дараа та өсто нэрэ англиар өсто нэрэ баг те одоо нөгөө одоо дурын үнтэйгээ чөлөөтэй ярих тийм хэмжээнд очино. Манай брэнд сургалтанд сураад тэрийгэ маш сайн хэрэгжүүлдэг хүн те. А тэгээд магадгүй тэрний дараа гоё ингээд өшөө бас те дадлага хийх боломжууд бол гарч ирэх байх. Тийм танхимын сургалт байхгүй байгаа. Тийм маш цаа минималист сургалт шүү дээ. Минималист гэдгийн гол зорилго нь хамгийн чухал юм аа, хамгийн богино хугацаанд өнөө үед хүний цаг маш үнэтэй болсон. Тийм үү? Бид нар одоо нэг бүтээн зөгт байхгүй, монголчууд ч нэг амар завтай хүмүүс байдаг шүү дээ. Бүтээмж цагийн үнэлэмж гэж ерөөсөө байхгүй учраас ерөөсөө хөгждөг. Цаг бол маш үнэтэй. Танхимлууд тэгж нааша цаашаа өдөрт 2 цаг англи хэл 1 цаг сурах гэж ёо, тэ? Сурахын тулд 1-2 цаг зам дээр зарцуулна гэдэг бол энэ бол хизээч 21-р зуунд хизээч байж болшгүй зүйлхгүй. Тэгэхээр цаг хэмнэх тухай ярьдаг. Хамгийн чухал богино хугацаанд маш өндөр үр дүнд хүрэх. Тэрвээ зүгээр л танхимд очих нэг хэдэн үнийн нүүр царай харах гэж очих бол тийм аюу цаг өрсөн, тэ? Аюу ирэх чөлөөтэй тийм хүмүүстэй илүү зориулсан сургалтаа. Тийм. Тэгээд одоо бүх агуулгын цогцоор нөхцдөг учраас дахиж өөр сургалтанд сурах ямар шаардлага болдог юм сургалтууд байна. Тийм. Төвшин төвшний сургалтууд байгаа. За. Тинүүн гоомарлын гэж байна. Олон ойрхон төрөөд нугасны тариа энэ төр хилэгцэн болохоор нөгөө нэг маш их мартамхай болчихсон. Яа сурах вэ гэж байна. Мартамхай болох биш дээ. Би бол энд бол итгэдэггүй. Тийм. Өөрөө өөртөө буруу дүгнэлт хийж ерөөсө болтгүй шүү. Тийм. Мартамхай болно гэдэг нь нөгөө нэг англиар бол place bo effect гэдэг шүү дээ, тийм. Санаа дагах. Мартамхай болно гэж бодоод ирэл санаа дагаад мартамхай болсон юм шиг болчихдог. Тэгэхээр тэр бол зүгээр бид нар нөгөө нэг дам яриагаар амьдэрдэг шүү дээ. Тэгэхээр тэгдийн гинлээ, нугас тариа хэлэхээр мартамхай болдын гинлээ гингүүт нөгөөтгэн санаа дагдаг байхгүй юу? Тийм биз дээ. Би одоо жишээлбэл одоо нөгөө ханиад төрчлээ, ханиадтай хүмүүстэй ойрхон байхаар яна ханиад төрчих болов гэхээр яг санаа дагаад хүрчдэг шиг. Тэ нөгөө placebo effect гэж яг байдаг. Ялангуяа энэ ангаахын юм дээр аюу хэдэг санаа дагах. Өөрөө өөртөө буруу дүгнэлт хийвэл та яг тийм л болж хувирдаг гэсэн үг. Тэгэхээр асуудлын гол та өөрөө тархиа идэвхтэй байлгах байхгүй. Хизээч юм мартахгүй тий. Тарих бол хүний одоо биеийн одоо энэ гарын болчин хүний биед байгаа одоо бүх болчингаас хамгийн идэвхтэй ажиллаж явах хэрэгтэй болчин. Маш идэвхтэй. Бид нар бол энэ тархиа мах болгочихтой тий. Тэр бол зөвхөн нугас тайраа энэ тэр хийлгэсэн хүмүүс тохиолдох асуудал биш. Таны энэ мартамхай чан 10 настай хүүхдээс 90 настай хүн хүртэл бүх хүмүүс бэдэг асуудал юу гэхээр
нөгөө тархичин маш идэвхтэй ажиллаж ах хэрэгтэй бол чин өдөр болгон шин зүйл, шин юм сэтгэж, шин юм бодож, шин юм сурч ингэж байх хэрэгтэй юмэг ингээд мах болгоод ямар ч одоо гарынхаа болчин бол жимд яваа сайжруулад идэг мөртлөө тархины болчин хариусаа дасгал хийдгүү байнгын шин мэдээл, шин юм яаж, шин юм орчинд орж ингээд шин юм хөгжиж тэ, шин юм газар үзэж, шин юм уншиж гэдэг юм уу тэ ингэж ах хэрэгтэй юм чинь дандаа хуучин нэг л юм а хийгээл нэг л юм а бодоол нэг л төвшөнд байгаал нэг л төрлийн хүмүүстэй уулзаал нэг л өглөө усаал хийдэг юм өнөөдөр юу юм маргааш давтагдан жилийн дараа адилхан ингээд ивэл хүний тарих угаасаа мартамхаа болдог. Тэргөө тархиг бол байнга ажилуулдаг хүмүүс 90 настай ч 20 настай хүн шиг явах бүрэн боломжтой. Тарих гэдэг бол асар өндөр потенциалтай зүйл. Бид нар бол арай дэндүү дутуу хүмэлж байна өөрийнхөө тархиг тэ амар буруу ашиглаж байна. Тийм. Бид нарын тарих бол маш өндөр хүчин чадалтай, потенциалтай. Юун зүгээр нэг нугас тариа хэлгээд тийм мартамхай олчдаг юм ерөөсөө биш. Тийм. Тэр бол ерөөсөө дасгал, дасгал, дасгал. Бид нар одоо гарынхаа болчин талаг болох гээд жимд явдагтай адилхан тархиндээ ерөөсөө анхаардгу. Тэгээд тархиа ингээд нэг юм давтаал, нэг юм хийгээл, нэг юм бодоол, нэг юм санаа зовоол, тийм. Нэг төрлийн ажилла өдөр болгон ингээд робот шиг давтаалах юм бол тархич угаасаа эндээ сулраад тэгээ мартамхан болж ахгүй. Тэргүй та тархиа илүү өтөхтэй манай гоё минималист сургалтууд суугаар ялангуяа брэнд сургалтууд ч тийм. Тэрэн дээр яаж гоё сэргэг цовоо тэ 90 настай ч гэсэн ийм сэргэлэн цовоо ийм залуу тархитай байх бүр боломжтой. Магадгүй бусад хүний бие бол дандаа хөксөрдөг. Тарих бол дандаа залуугаараа байх тийм сэрэглэн цовоо сэргэг ийм ихтэн баггүй тий бид нар бол арай дэндүү тархиа дутуу үнэлж байна буруу ашиглаж байна потенциалын унтрааж байна тийм учраас тархиа аюугаа шинэлэг юм уу төлөж авах хэрэгтэй болов тий шин юм дандаа оролтож үзэх хэрэгтэй тэр дундаа гадаад хэл байнг сурах хэрэгтэй шин мэдээлэл авдаг тий тэгээ англи хэл сурна гэдэг чинь бас энэ тархины хөгжрөлт одоо энэ мартамхай байдал энэ төр чинь тархийг залуужуулдаг юм чинь гадаад хэл сурах штеп. Ялангуяа би энэ одоо өөртөө юм сурхаа байсан төр гэж утсан 60 70 настай хүмүүс аягүй хэдэг 50-с дээш насныхан бүр зарим 40-с дээш насныхан те энэ хүмүүсийг ялангуяа англи хэл сурахсаа гэж боддог. Тэгээд таны тархи сэргээл юм. Тэгээд та өөрийгөө тархиа арай дэндүү дутуу үнэлж байна. Хүний тархи бол одоо хэдэн сая жилтэй хөгжиж ирсэн, эволюц явц хөгжиж ирсэн төгс юм баггүй тий? Чадахгүй зүйл байхгүй. Потенциал та их зүйл сурах тусам илүү их зүйл хүлээж авдаг. Бага зүйл сурах тусам улам одоо болчин сурлагдаг ийм зүйл. Хэр их хэрэглэхээс шалтгаална гэсэн үг тий. Тэгэхээр би саяны сурагчд бол тэг зөвлөх байна. Тий. За тийм шүү нэг эмийг баян хийгээд бахаар тарих хүлдэг болчихдаг яг зөв яг зөв яг зөв. Тэгээ би энийг бүр би бүр энэ настаа хүмүүст хэлмээр санагдгийг яагаад ингээ өөртөө хөгшин болохоор тарих ингээ удаан болдог гэж буруу дүгнэлт хийдэм болоо тий. Тарихыг судалсан өөригөө ядаж ингээ судалсан хүмүүс ч уул нь мэдэн дээ тий. Тарих бол ингээ үргэл залуугаараа явах боломжтой 90 настай ч 20 настай хүн шиг сэрэглэн цаваа байх бүрэн боломжтой. Бид нар гагцху нөгөө тархий чин механик болгочтдаг нэг юм давтаал давцаараад мах болгочтдаг тий тэгэх юм бол тархи маш хурдан хөгшрөн 20 настайч хөгшрөн 20 настайч 100 настай хүний хүнтэй адилхан тархитай хүмүүс зөндөө байгаа штэ тий шин юм сурахгүй шин хийхгүй байсараад юм болгочтдаг гэсэн үг тий за ерөнхийдөө одоо хідэн цаг ингээд нэг буу алахаар ингээд үрцэнтэй одчлаа тий Аа шоу одоо брэнд сургалтанда суухыг тэгсэн яд үлээж байгаа бат азар баярлаа. Тэгээ брэнд сургалтанд заав суугаарай. Таны тарих хурдан ажилтдаг болно те. Ерөөсөн үнэ амьдрал тохиолж байгаа бүх асуулыг бүрэн шийддэг гэж би боддог. Манай шавнар тэгэж хэлдэг. Тэгээ манай дуун чатны брэнд сургалтанд заав суух хэрэгтэй. За би ерөөхдөө асуултууд нь бол хариулцлаа. Тэ бүх асуултууд хариулсан шүү. Тэ өнөөдрийн лайвар. За одоо ерөнхийдөө бас амралтын өдөр маргааш ажлын өдөр учраас одоо асуултаа ингээд зогсөе. Одоо товчхон манай сургалтын талаар та бүхэнд бас товч танилцуулъя. Тэгэхээр таны цаг мөнгө
ирч хүчийг энэ гурван зүйлийг нэг дор хэмндэг сургалт гэж Монголд бол байхгүй байгаа. Тийм тэгэхээр энэ минималист шинэлэг арга тийм энэ бол зөвхөн хаанч давтагдахгүй зөвхөн манад байдаг юм арга байгаа. 17 жил 20 жилийн туршлага дээр үндэслээд хамгийн шилдэг гэсэн зүйлүүдийг одоо шигшиж маш их судалгаа хэдэн мянган судалгаа тийм одоо туршилтууд дээр үндэслсэн хамгийн чухал зүйлийг хамгийн богино хугацаанд заадаг минималист сургалтууд явж байгаа. Тэгэхээр бүх төвшөнд байгаа. Хэрвээ та англи хэл огт мэдхгүй бол суурьгүй анхан шатнаас эхлээд баг зэрэг мэдлэгтэй бол магадгүй суурьтаа анхан шатан. Суурьгүй анханаас ч эхэлж болно. А зөв эхлээ зөв тавих маш чухал байдаг. Зөв багшаар. Тийм бол та ирэх 10 жилийн хугацаагаа товчлцоод байгаа байхгүй. Нэг жилийн дотор маш мундаг англи хэлтэй болох боломж бүрэн байгаа. Хүн болгоны тарих потенциалтай. Тэ гагцгүй арга барил, тэ агуулга зөв байх хэрэгтэй. А тэрийг бүрэн ойлгоцсон хүнээр хичээл залгах таны ирч хүч цаг мөнгөийг бол маш их хэмнэдэг. Тэгэхээр энэ онлайн сургалтууд явж байгаа. Суурьгүй анхан, суурьтаа анхан, дунчад манай брэнд сургалт, манай одоо сургалтын төвийн нэрийн хуудас болсон. Одоо брэнд гэдэг нэртэй нэг сургалт байдаг. Тэр манай дунчадны сургалт байгаа. Тэр сургалтаар англи хэл сурахтай холбоотой 95% бүр зөвхөн англи хэл биш хувь үнийн хөгжил бид нар яаж тархиас хэргийг ойлгох юм яаж бид нар цагаа гоё зохицуулах юм цагийн менежменттэй ер нь амьдралдаа яаж илүү бүтээмжтэй илүү аж аргалтай илүү амжилттай байх уу гэдэг маш энгийн хөрсөн дээр булсан практик бүх агуулгуудыг үздэг сургалтаа тэр брэнд сургалт. За тэрэнд бол англи хэл сурж байгаа бүх хүн заавал сурах ёстой ах гэж бодчих. За 95%. За үлдсэн 5% нь юу юм? Дөрмийн цогц сургалт гэж байгаа. Манай сургалтууд юу нэг сарын сургалтууд ийм сургалтууд. Одоо удахгүй IELTS-ийн сургалт хэлж байгаа. 100% минималист Монголын цорын ганц магтгүй IELTS-ийн хамгийн үр дүнтэй сургалт одоо эхлэх гэж байгаа. Тэгээ 9 сард багтаад тийм сургалт байна. За Amazon дуудлагын сургалт яг маргааш эхлэх гэж байгаа. Тэгэхээр та бүхэн англиар та нарыг ярихаар ойлгохгүй бол үгээ яаж дуудахаа мэдхгүй үгээ яаж бичгээ мэдхгүй тийм англи хэлний үгнүүд чинь нөгөө бичигдснээрээ уншигддаггүй. Тэгэхээр Amazon дуудлагын сургалт бол маш цогц. Яг тэр Amazon дуудлага үг үсэг өгүүлбэрээ яаж дуудах уу тийм ойлгомжтой ярьж сурах уу эргээд сонсоод яаж ойлгох уу гэдэг цогц хичээл гэсэн үг. А 5 өдөр энэ бол манай сургалт бусад сургалтуудаа л дандаа 1 сарын сургалтууд байгаа. Энэ Amazon дуудлага зөвхөн 5 өдрийн. Яг тэгвэл Amazon-тэй холбоотой бүх агуулгыг, дуудлагатай холбоотой бүх агуулгыг энэ 5 өдөрт үзэж дуусна гэсэн. Өдөрт 2 удаа хичээл ордог. Өглөө үнсэн хичээл, орой дадлах хичээл. Аа тэгэхээр энэ сургалтанд сураад та бүхэн ядаж англи хэлний Amazon дуудлага бол нэг жоохон хэсгэлтэй. Энэнтэй холбоотой дахиж магадгүй хинээс хизээч асуухааргүй болох ийм сургалт байгаа. Цогц системтэй манай сургалтууд бол цогц системтэй хамгийн чухлыг хамгийн богино хугацаанд заадгаараа онцлог тэгээ хүмүүсийн цаг мөнгөийг бол маш хэмнэдэгтэй хямдхан үр дүнтэй ийм сургалтууд минималист сургалтууд аа тэгэхээр маргаашийн сургалтанд та яг одоо бүртгүүлж болно. За тэгээд ерөнхийдөө сард бол нэг төвшин нэг л удаа эхлэлт авдаг. Тэгэхээр та яг одоо эхлээд энэ сарын сургалтуудыг бас те шингөө харцгаад сонирхороо. Тэгээ би өнөөдрийн лайвын дараа энэ лайвын дээр вебсайтныхаа линкийг тавьчихна. Тэр линк дээр дарж ороод сургалт нэг бүрчлэн тусдаа ямар агуулга үздэг. За ямар үр дүнтэй те юу мэдэж гарах юм энэ сургалтаас. Хэр хугацаанд үргэлжлэх, хэдэн төгрөгийн ингээд бүх мэдээлэл нь маш товч тодорхой байгаа. Тэр лөө орж бас мэдээлэлтэй танилцаараа. Тэгээд өнөөдрийнхөө лайвыг ерөөдөө энэ хүрээд өндөрлөе. Тэгээ амжилттай өдрийн бас цагаа хугаслаад ингээд их орой болсон байна. Монголд бол тийм ингээд цаг гаргаж бас маш сонирхолтой асуултууд асуусан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийн бас лайвд оролцох бах. Тэгээд маргаашийн Amazon дуудлагын сургалт ердөө 29,000 төгрөг. Өнөө үед бол 29 гэдэг бол нэг удаагийн хоолны мөнгө шүү дээ тийм. Энэ хоол хотоодд ордог хоолтой бол харьцуулшгүй те хүний өөрийн оюундаа оруулж байгаа хөрөнгө оруулалт
Тэгээ маш их цаг хэмнэдэг гэдэг утгаар энэ сургалтанд заавал бүртгүүл суугаарай. Тэгээд дараа дараагийн түвшний сургалтууд бас хамагтаад нэг жилийн дотор маш сайн англи хэлтэй болох боломжтой. Хэрвээ та мэдээж бидаа сурах чадвар одоо сайн суралцах хэрэгтэй тийм манай брэнд тэр дунчны сургалтанд сураад за төвшин багтаа хүмүүс бол тэр суургүй суртаа гарсны сургалтанд сурах боломжтой гэсэн. За тэгээ өнөөдрийнхөө лайг энэ үрээ дүндэрлээ дараа бүгдээрээ дахин болцгаая.